сандыг дэмжиж үг хэлж байгаа маа. Тэгээ бүгдээрээ ер нь бүгдэл дэмжиж үг хэлж байгаа маа. Гол нь бид төсвийн байнгын орон дээр унжихсан нь бол бас техникийн асуудал болтой холбоотой юм шиг тийм ээ. Гэж ойлголоо. Ер нь тэгээд төсвийн байнгын ороо маний энийг дэмжиж гаргахгүй бол бүх юм нь зоосны нүхээр харж байгаа юм шиг юм харагдана да. Тэгэхээр зэрэг энийг харин тээр сандаг өчр гişүүн жаргал магш өдрийн гаргаж байгаа сандуудын одоо нэгтгэж байгаа нэг тодорхой зөвлөл заалтлогод оруулах хэрэгтэй байна. Энэ цангийнхаа цангийн одоо зориултыг болохоор зэрэг Хөрлөбаатар даргын гарал одоо гурван ажил зориулах нь гурав дахь ажил нь энэ хүчний бэрхшээлтэй хүүхдүүдийн одоо спорт хэмжээнд оролцох тэр нөхцөл байдлыг хангах зориулах юм байна гэж ойлгож энэ сандыг дэмжиж үг хэлж байна. За та бүхэн энэ сандыг сайн дэмжээрэй.